Сен, Ондол осын бірігүші тарсайд, осын бұрдың еркін кешуд. Ардачасын үпілдің мүшілті еркін жорби, алтынай зылғуд. Ондол ахынду табуғдың ең сайхан. Ажилендір дұртсасын, намрай шарғыды тұрымендейк, бірігін деп шөлде. Мұны өндірін едейт сүйін өпсіғдейм қайырды, елтігілік алпия сөрінеж. Бұ келтінөпімек, Сұлғысын тағығын ең өтірейін амғылын қайлтыға. Артышасын амас жақау байғыл жаға, етен засыға хүрсығын, соғырл дейхчейн, байып бұғарқын өнөтір ехілж байна. Сары өмін осын етен засыға хүрсығын ехілді, елтігілдейін анхнехтейн, яғад етен засыға хүрсығын хэрэхтэ болуад байгаа юнбайгэдгийн Ол үүрхан садбурдар түшілдөж үдан хол яу чатахгүүшу үдгийг бид сохан тэндгілж есін. Энэ сэдвийг мана сайхан бэлэг дарах хүндэж гэрнэ. Хоюбтхан улу инээмсгэлсэн монгол мүн хүгчлийн загүүрээг осы хүрдэн гэшуүн отхүү тэвэн. Урвтхэлтгэл улу оргэл ойд компанийд сахарал ганзүрг гэдэг задуу илтгэл тэвэн. Энэ елтгілдэй түшіний этанолын тұхай бұйу, монгол олыс өнөөдір түліш бензин дизлийн түшіл зүүң гадаада савжаға. Энэг дотоадда ямарнығын хэмжигар нүхүх болумж гарцын тұхай сонархалдай энэ елтгілдэй гэлтсан байгаа. Эдин засгийн хувьсгол эхэлдэй гэдэг сэдвээр уралдан зарас. Эдин засгийн хувьсгол Залуғчуғд бүйтінің оролцоу гэсэн сэдвээр санкүү хэдэн засгийн дээд сургүүлийн дүрүүлгөөр хүүрсэн ойуудан тулуг өөрийхэй элтэгдэг бүйтінэрт бас тайвэж сонархуул наа. Зайнгээд элтэгчдээ амжид бүсээ, айрилдаа. Олгүн дудгүрд эдэн засгийн ачоотлогдэг бол зүндөө олгүн зүүдээр гэж болон. Нэгдүүрд айлнэг бараа бүтэгтүүнний үүн унхаас нүлөөрін дахтахуу, эдэн сэг үүрөө тогтүртөө үүчгийн үнцлэн ол гардаг, болтаны үргэлтэн тэнцүртөө болдаг, ашигдаа гардаг, дээрэсэг хүрінгийн болон ашлах үүчний үүр ашиган нэмэгтэг, эдэн сэгийн хүгждөөд бүсчилүүдн илүү хамаар гэдэг, өдөрхлөн тогтүлцөөн хүгшахтандаа сайжирайг явчдаг, ядуүрлэн бүү нэгмийн болон хүний хүгжээлд бүлхэг зулах энэ үүчлүүдн бий болдаг байна. Монголдоо маш адилхан тийм нэг улсын жишээ авъя. Энэ бол Африкийн төв хэсэгт орчлог Ботсвана гэдэг улс. Бас хүн ам нь 2 сая дөнгөж илүү манайтай бол ижилхэн бас далаад гарцгүй ийм улс. А гэхдээ эдгэрийн хувьд бас дотоодынхын нийт бүтээгдэхүүн уул ухааны нийт бүтээгдэхүүн маш өндөр хувийг эзэлдэг. 40% алмаз эрдэнэ. Одоо манайхан даймонд гэдэг алмаз гэдэг. Энэ алмазыгаа гаргаж өөрө Ботсвана дотоодын нийт бүтээгдэхүүн 40% хангадаг байна. Нийт нутгийнх нь 3-ийнх нь 2 нь Калахарын цөл газартай. Нэг үрээд үржисэн буу газар гэсэн. А усынхаа зүүн хэсэгт нь яг манайтай адилхан Улаанбаатар дахын эрдэнэт хүн төлөвлөрдөг шиг гурван хотод нь энэ усын хүн амынхан 80% нь төлөвлөрч амьдэрдэг. А гэхдээ биднээс илүү хэд хэдэн зүйл байна. Дотоодын нийт бүтээгдэхүүн сүүлийн 10 хэдэн жил дандаа 5% доошгүйгээр өссөн. Дээрээс нь эдийн засгийгаа олон тулгууртай болгож чадсан. Алмазныхан араас аялал жуулчдын салбар дэлхийн стандартад одоо шууд яваад очсон. Энэ том цүл газар унган байгальгаар бид нар унган байгалаараа байнга байхулдаг. А гэхдээ энэ унган байгальд очдог тэр 5 одтой үйлчлэгийг нь тэр дид бүтцийг нь Ботсванагийнхан байгуул чадсан баг жишээ. Тэгээ хамгийн сонирхолтой нь алмаз аялал жуулчдын араас дотоодын нийт бүтээгдэхүүн экспортод нь эзэлдэг 3 дахь том бүтээгдэхүүн нь бол 3.2 цүл газартаа бичээ баг мөртлөө Украин мах 3 дахь өрөнд нь ордог баг жишээ. Тэгэхээр Африкийн энэ улс ингэж эдийн засгаа зөв менежмент хийж чадчихад бүтэн бэлчээртэй бүтэн 1.5 сая 74 км нутагтай Монгол улс маань хаана явж байна гэдэг бид бүхэн дотоороо бүгдээрээ бодох ёстой. Бидний бас олон намын системтэй ардсан сонголттой ийм улс. Тэгээд Дэлхийн банк Ботсванад хөрөнгө оруулалт хийх хамгийн топ орнуудын нэгээр аль хэдийн шал оруулсан баг шиг. 2016 он хүртэл усаа хөгжүүлэх хөтөлбөрт энэ дотроо 7 хаб байгуулъя гэдэг саяны төрөний хэлдэг олон тулгууртай эдийн засгийнхаа энэ нөхцлүүдийг нь бүгдээр ингээд заагаад өгсөн баг жишээтэй. За энэ зураг бол Монголын сайхан хөдөө талцсан солонгоны зураг. Солонгохоо хүмүүс бүгдээр
сэтгэл тэнийдэг, байгалийн сайхан биширдэг. Манай хөгжлийн загвар түрүүн байсан ганцхан хар өнгөнөөс бид нэр солон руугаа шилжих ёстой. Солон хэдэн өнгөтэй? Солонгийн хэдэн өнгө гэж бид нар ярьдаг үлээ. 7 өнгө яг зөв. Солонгийн 7 өнгөтэй эдийн засаг болё. Солон татсан Монгол болох ёо. Би энэ лекцийг бэлтгэж байхдаа баяр цог цадаас асуусан. Үгүй та нар тэр гадаадынхан англичууд эдгээр Америкууд болохоор diversification гэдэг нэг ганц үг хэлээд байна. Энэ эдийн засгийн энэ ойлголтыг ямар үгээр илэрхийлдэм бэ гэдгсэн. Бид нар болохоор зэрэг олон толгоор эдийн засыг олон төрөлцөн эдийн засаг гэдэг аюу олон үг яриад байгаа байхгүй юу? Тийм учраас энэ хүндийн ойлголтууд нь бид нар дээр ерөөсөө болохгүй. Шийдвэр гүйцэтгэж ирэхгүй байна. Хүмүүс бас ойлгохгүй. Тийм учраас бүгдээрээ энэ эдийн засгийн олон тулгуур гэдэг гэсэн энэ том ойлголтыгоо ерөөсөө солон татсан Монгол, солонгоруулъя, Монголоо солонгоруулъя, эдийн засгаа солонгоруулъя гэдэг энэ ойлголтоо өнөөдрөөс эхэлж ярьдаг болыг хэрэгжүүлдэг болыг гэдэг энэ сандыг төвшүүлж байгаа юм аа. За тэгэхээр солонгоруулахын тулд бид нар юу хийх ёстой? Би гурван чиглэлээр хийх эхний алхам. Эхнийхээ солонгыг бүгдээрээ татцгаая. Эхний солон бол дэлхийн улс орнууд юу гэж зөвлөдөг вэхээр хэрвээ та бүхэн уул ухаас сэтэрхий хамааралтай бол ядаж уул ухаан салбар дотор энэ солон болтоор хий гэж ингэж зөвлөдөг. Монгол орон маань азар уул ухаан салбарын ашигт мөртнүүд байгалийн ашигт мөртнүүдээр маш баян орон. Одоо бид нар 80-аад төрлийн ашигт мөртнүүдийн 1140 орд ашиглалтад үйлдвэрлэл явуулахад Монгол улсад яг бэлэн байдалтай байж байна. Тэгэхээр ямар их баялаг зүгээр нөө стратегийн 15 ордоор хязгаарлагдаагүй асар их баялаг донд бид нар байгаа гэдэг нь бол харагдчихлаа. За эхнийхээ бүгд төр зис бол манай уламжлалт экспортын бүтээгдэхүүн. Уламжлалт уухан хамгийн гол бүтээгдэхүүн эрдэнэт байсан, дээрэс нь оюуны толгойн нэгдлээ. За сүүлийн үед бол хоёр дахь чадлтаа нөхөр гарч ирсэн. Энэ бол нүүрс. Өнөөдөр ачаалт бодлороо зисийнхээ өмнө нүүрс бол гараад ирлээ. За дараагийн гуравт уламжлалт металл, уламжлалт ашигт матмал бол алт. Алт хөтөлбөр бол өнөөдөр нийлэн өсөлтийн 20 жил үргэлжсэн. Энэ хөтөлбөр бол үргэлжлэж явах ёстой. За дараагийн нэг том асуудал бол Монгол улс ураны нөөцөөр дэлхийд бас дээгүүр ордог. Ураныхаа нөөцийг бид нэр ашиглаж эхлэх энэ асуудал тавьж ёстой. 5 дахь солонголт бол хоёр металл. 6 дахь нь төмрийн өдөр. За 7 дахь нь би бол импорт орлох гэж байна. Импорт орлох дотор бидний хамгийн чухал асуудал бол өнөөдөр бид нар 100% нэг улсаас бидний газрын тос, бидний бензин шалтгаан төсний хэрэглээ хамаартал. Тийм учраас энэ импортыг орлох дотор бид нар би хамгийн гол нь газрын тосны энэ үйлдвэрлэлийг хэлж байгаа. За ингээд 7 үндсэн металл маань 7 үндсэн ашигт малтны нэр маань өнөөдөр Монгол улсыг уул ухааны салбар дотор солонгоруулах нь. А солонголтыгаа бид нар дахиад гүнзгий болгох хэрэгтэй. Хэрвээ энэ хэдийн нэгнийх нь үнэн унах юм бол нөгөөдүүдээ дагаж ирдэг учраас солонгосын нэг сайд болох хэлсэн байдаг пакчин дээр ерөнхийлөгчд энэ үн өснө гэдэг бол яг үн өснө дуурна гэдэг бол ерөөсөө яг ялаа алхахтай адилхан юм. Нэг боломжтой алх бол нэг нь алж байгаа нэг нь үргээд нисэх юм бол бүгд дэлхийгээд нисэл явчихдаг юм. Яг энэ үн өсөх үн дуурах бол яг энэ тохиолдолд бол адилхан. Тийм учраас одоо энэ солонголтыгаа дотор нь уул ухааны салбарынхаа бүтээгдэхүүн дотор дахиад босоо хэлбэрээр хөгжүүлээ гэж байна. Тийм учраас түрүүн зөвхөн зэсийн тухай ярьж ирсэн. Өнөөдөр бид нэр оюу толгой эрдэмтийнхээ араас залуудад энэ зэсийг дараагийнхын үйлдвэрийн дамжлаг болгоё. Энийг зэсээ хайлуулдаг болгоё гэж байна. Хоёр дахь солон бол нүүрсээ угаагаад коксчлуулъя гэж байна. Гурав дахь солон бол алтай дэлхийн яг стандартаар нь 999.9%-ийн яг тэр технологи, яг тэр стандартаар нь бүгдээрээ голтмоо болгочих. Тэр голтмоо болсон алтайгаа дараа нь экспортлох энэ асуудалтай шилжиж очихгүй юм чинь. Дөрөвдөг нь урааныхаа бүтэн циклийг хий болж байна. Тэгээ бүтэн циклийн бол энэ нөхөр дахиад нөгөө цөмийн хог хаягдлын чинь Монгол болох чинь гэдэг юм ятгаад байна гэж бити бодоор. Энэ бол өөрөө үйлдвэрлэлийн маш том процесс. Шар тэпнээс ахуулаад урааны бүх процессыг Монголд үйлдвэрлэх энэ процессыг бид нэр эхлэх ёстой. Хоор металд орсон энэ бүтээгдэхүүнүүдийнхээ анхны энгийн бүтээгдэхүүний үйлдвэрлэлүүдийг Монголд бас дагуулах энэ болцоо гарч байгаа. Төмөр байна. Төмрийн үдрээсээ бас төмрийн эхний бүтээгдэхүүн хийх энэ үйлдвэрүүдийг байгуулах энэ болцоо биднэрт өнөөдөр хүртлээ. Газрын тос. Одоо өнөөдөр бид нар Монголоос гарч байгаа бага хэмжээний газрын тосоор түгээгээр нь экспортлж байна. Энэ газрын тосыг Монголд барьдаг, Монголд боловсруулдаг үйлдвэрүүдээ хийж эхлэх энэ өнөөдөр зайлшгүй шаардлага бий болж байгаа гэдэг би бас хэлчихсэн юм. Одоо энэ чиглэлээр бид нар хийж байгаа нэг том ажил Америкийн нэгдсэн улсын дэлхийд алдартай бактериал компани бүрж ирээд техник эдийн засгийн үйлчлэлийг боловсруулад саншинтай ажилтнуудын зохицуулалтыг болдохгүй хөдөлж эхэлнэ. Энэ зохицуулалтын үрэнд 7 том үйлдвэр баригдсан. Коксын үйлдвэр, нүүр шингэрүүлэх үйлдвэр, нүүр шийдвэрлэх үйлдвэр, зис хайлуулах үйлдвэр, цахилгаан станц, цаг төлөвлөлийн үйлдвэр, цемент. Энэ бүх төслүүд бүгдээрээ нийлээд 7.2 тэрбум Америк долларын хөрөнгө оруулалттай маш том төсөл бол явна. Энэ төсөл яваад ирэхэд төрөүний саяны уурхаан дотор солонгоруулъя гэсэн энэ процесс маань үндсэндээ гарааны хашгунаас хөдлөх гэсэн
Дараа нь төр засгийн зөв бодлого бусад салбарын үйлдвэрийг нь хөгжүүлээд явход бол биднэрт маш их болцоо байгаа гэж ингэж хэлж болно. За хамгийн чухал 3 дахь солонгорлтыг одоо ярина. Энэ бол зэрэгцээ солонгорлт. Уул уурхайн салбар түрүүн ганцаараа хар үнгийг чинь дараад байна. Дотоодын нийт бүтээгдэхүүнч тэр экспортч тэр дараа их юм. На энэ бол зэрэгцээ солонгорлт. Тэгэхээр уул уурхайн энэ солонгорлтоос гадна хамгийн гол өнгө бол уул уурхай байгаа. За дараасан манай уламжлалт ноолор байгаа. Дараа нь уламжлалт мал аж ахуйн бүтээгдэхүүнүүд байгаа. За Монгол орон бол түрүүн хэлсэн би Батсванагийн жишээгээр ажил журамчлал маань хөгжих болцоо байгаа. Мэдээллийн технологийн хөгжүүлэх болцоо байна. Дээрээс нь импорт орлох салбаруудыг болцоо байна. Дээрээс нь үйлдвэрийн салбар байна. Одоо энэ бүх жишээг ингээд хараад байхад надад нэг л бодол төрсөн. Бид нөр оюуны толгойн шийдвэр гаргахад бүх хүл бүтэн 5 жилийн өрсөн. Ямар хэцүү шийдвэр гаргалаа. Гэхдээ бид зөригдлөөд нэг шийдвэр гаргасан. Одоо энэ солонгорлтынхаа үн болгон дээр солонгорлтынхаа нэг төсөл болгон дээр оюуны толгой шиг хурдан хурдан шийдвэрээ гаргаад явах юм бол бидний хөгжлийн асуудал, бидний солонгосон эдийн засгийн асуудал өөрөө бол бодит зүйлээ гэдэг нь бол энэ ч бас харагдаад байгаа юм аа. Өнөө өндөр хөгжилтэй орнуудад тавьсан хүмүүс өрөө тавиад амьдралаа тавьдаг. Бид нар өнөөдөр зээл тавиад үн шиг сайхан амьдрах тэр болцоог нь ардласнаа өөрөө гаргаж өгөх ёстой. А гэхдээ хамгийн гол бидний ялгаа бол эдийн засгаа солонгоруулах, эдийн засгаа бусдаас хамааралгүй болгох, хөгжлөлтөө өнгөтэй Монголыг болгох. Энэ Монгол улсын иргэн өөрөө зээл тавьсан чинь эргээ тэр зээлээ тэр өрөө дарж чаддаг ийм ажилтаа орлоготой Монгол хүмүүс болгоё гэж. Тийм учраас нарлаг содон татсан Монголд бүгдээрээ хамт сайхан амьдцгаая гэж уриалмаар байна. Монгол улс ямар ах хэстэн бэ? Хөгжлийн бүсийн тухай шин үзэл баримтлыг санал болгож байна. Хавтгаас нь нэлэг хүдэ тэгш хөгждөг энэ зарчмаасаа болоод өөрийнхөө нөөцийн хязгаарлалт хүний болон эдийн засгийн санхүүгийн нөөцөө бүсүүд рүү чиглэсэн бодлогоор юм. Ухаантай генерал шиг дайрын гэсэн үг. Хоёрдугаар юм. Эндээс юу гарч ирэхтэй уул уурхай түүхийн эдийн нөөцөө дагаж хөгжиж байгаа аж үйлдвэрийн цогцлуудыг бариад тэрнээс аж үйлдвэрийн тэргүүл хөгжлийн бүс гэдэг бүсийг ивэ явуулга. А нөгөө талд нь мэдээж мал аж ахуй газар тариал жуулчлал болон одоо экологийн чиглэлийн хөгжлийг дамгаалуулсан тэргүүл хөгжлийн экологийн тэргүүл хөгжлийн бүсийг тогтооё гэж. А тэгээд хоёрт гуравт бодлогын үгтэр зам дагсан хөгжил гэдгийг жаахан өөрөө тодорхойлъё. Тэртээгүү замаа дагаж улс хөгждөг нь үнэн. Ямар ч улс орон хөгжлө. Гэхдээ эхлээд бүсээ тогтоогоод бүсийгээ өөрөө дэд бүтцүүлэх замаар тэр бүсийн дэд бүсийг дагсан замыг хөгжүүлж яваа гэж. Эхлээд хөгжлийн бүсийгээ тогтоо. Хаана ямар юм яа тэргүүлэн хөгжих хэвээр байна гэдэг. Дараа нь хөгжлийн бүсийгээ дэд бүтцээр болгоо. Тэрийг магистраль гэж ярьдаг шүү дээ. Одоо тулгуур дэд бүтцээр нь тэр дотор зам, төмөр зам, эрчим хүч, ус одоо ингээд юм. За дараа нь хөгжлийн бүсийнхээ хүрээнд ашиглалт болтлыг хаая гэж. Геологийн мэрэгдэн хүмүүсээгөө энэ дээр бас ойлгох бах юу гэхээр Геологийн хөгжлийн судалгаанд төмөр замын хоёр тал руу 100 км-ийн одоо юу дотор хайгуул хийхийг бол хамгийн үр бүтээлтэй хайгуул гэж үздэг. Яагаад гэвэл тэр нь дэд бүсийг ойрхон учраас гэж. Тэгвэл яг тэр одоо хөгжлийн бүсийнхээ дэд бүсийг дагсан хайгуулын ажлыг тэр орчинд байна. Дараа нь тэр олсон орд дээр баяжуулах үйлдэл барих уу, хот байгуулалт боловсруулах үйлдэл аж үйлдвэрийн цогцлуур байгуулах. Цогцлуур гэж юу яриад байгаа гэхээр биеиндээ үйлчлэх, биеиндээ бүтээгдэхүүнээ оруулдаг бүрэн одоо юу гэж ярьдаг хайгалгүй гэдэг шиг ийм цогцлуурыг л хэлж. Өөрөвл ган төмөр хайлуулгын үйлдвэрийн хажууд толшууд коксийн үйлдвэр нь байж байгаа хэрэг тийм ээ. Тэгвэл тэрний хажууд бол тэр гарч ирсэн төмөр бол байгаа нь хийдэг машин станы үйлдвэрлэг. Өөрөвл биений хэмэг хол зайд тэгдэг биш хооронд ойлддаг ийм юм. Энэ төрлийн хаалт байдлыг асууж байна. Олон арга шийдвэрлэх олон арга замууд байна л да. Энд нэгдүгээр бид нүүрсийг шингэн төш болгодог энэ технологиг технологитой үйлдвэрийг барьж болох юм. А хоёрдугаар газрын тосны бүтээгдэхүүнийг бид боловсруулах ийм үйлдвэрийг бас байгуулж болох юм. А нөгөө тал дээр бүхэн сэргийлэх нөөц соёлын эко шатлууны хэрэглээг нэмэгдүүлэх энэ аргаар бид төшний гадны хараат байдлыг багас гаргаж болох юм а. Төшний ятал бид бидний хамгийн сайн мэд өөрөд аль үйлдвэрлэх эргэлт хийж байгаа юм шиг тиймээ л ууж идэх юм байна. А ганцхан энэ маань архивчтаас ямар ялгаатай байна вэ? Усны амьд маш их шаардлагатай. Магадгүй амны
хоёроос нойр амын 5 хүн усны агуултай ийм битид эс битигэд түшний этнол гэж. Түшний этнол маань өөрөө бензиндээ нэмж хийхэд автомашины хавтад 30-80% багас боломжтой. Туулийн төхөмжтэй цорын ганц нөхөн шигэддэг нь. Энэ бол өөрөө төхөн шигэддэг байл биш, нөхөн шигэддэг байл. Түшний этнолыг бензин, дизель түшийг нойроос 100% орлуулж хэрэг. Нөгөө талаар бүр түшний этнол маань бензиний 85% орж болдог. Энэ 85% түшний этнол 15% бензиний хавтад ийм түшийг болохоор энэ 85% дэлхийн олон улсад өргөнөөр хэрэгжиж байна. Бензин дээр түшний этнолыг 10% нэмж хийхэд бензиний чанар маш их сайжирдаг. Энийг болохоор бүх машин үйлдвэрлэгч ийм 10% ийм бензин хэрэглэхийг дэмждэг. Түшний этнолыг бид одоо яагаад хэрэглэх болсон бэ гэвэл түр Монгол жалаагүй дэлхийн хэмжээнд нефтийн нөөц багасч байгаа. Энэ дэлхийн нефтийн нөөц нь 50-60 жил, тэр дундаа Орос холбооны нефтийн батлагдсан нөөц нь 24 жил хүрчээд байгаа. Ингэхээр нэг нефтийн үн өсөөд нөөц багасаад байгаа бид түүнийг орлуулдаг нүдэн сэргээх нөөц байдлыг хэрэглэх хэрэгтэй юм. Нөгөө талаар түшний этнол маань автомашинаас ялгаж хортуудаг бууруудаг төрлийн төхөлдөө нэмэгдэл тул экологийн тэнцвэр байдлыг хангаж байгаа гэсэн үг. Түшний этнолыг гайшгүй шаардлагатай болж байна. Түшний этнолыг бид үр тариа болон цаагаар цадуул агуулсан түүхий үедээ саргаж авч явах гэсэн тухайд бол эрдэн шишээс 1 тоннаас 0.41 тонн түшний этнол гаргаж авдаг бол 0.3 тонн малын төчил гаргаж авч байна. Эндээс хамгийн хүндэр уралцтай тоотын ампур гэдэг ийм сонирхолтой орнууд байгаа. Энэ бол 1 дагаас 3-аас 4 тонн ийм түшний этнол гаргаж авах боломжтой ийм урамлаа. Энэ нь За 90 оны цагаан морин жил ардчилсан өсгөл одоо ялж одоо Монгол орны иргэн бүр өөрийнхөө хувь цайны эзэн болцооч чинээлэг одоо сайхан амьдрал ирэх чөлөөнд төрөх боломжтой болсон. Тэгэхээр 90 оны цагаан морин жил төржсэн одоо залуучууд бол одоо яг эдийн засгийн төрж энэ эдийн засгийн өсгөлд өөрсдийн мэдлэг оюун ухаанаараа хувь нэмрээ оруулах тийм боломж бүрдээд байна. Тэгэхээр 20 жилийн хугацаанд бид хүмүүлэг ардчилсан нийгэм үний эрхчлөлд дээдлсэн нийгэмд одоо амьдарч ирсэн багуд харин эдийн засгийн эрхчлөлд бид хүрч чадсан уу гэвэл хараахан хүрч чадаагүй. За эдийн засгийн хувьсгалын гол үр дүн бол эдийн засгийн эрхчлөлөө. Тэгээд залуус бидний зүгээс одоо ийм гурван үр дүн эдийн засгийн эрхчлөлөө гэдэг ийм гурван төсөөл биднэрт бууж байгаа юм. Эдийн засгийн хувьсгалыг бид одоо ийм гурван шатаар хийхээр төсөөлж байгаа. Эхний шат бол бүтээмжит суурь эдийн засаг. За хоёрдугаар шат нь мэдлэгт суурь эдийн засаг. За 3 дугаар шат нь эдийн засгийн хувьсгалын бүрдүн буюу эдийн засгийн эрхчлөлөөр хүрэх ийм зам байна. За 1 ба 2 дугаар шат бол ерөөсөө бүтээмж ба мэдлэгийн хослолсон хувилбар. Тэгэхээр бүтээмж гэдэг бол одоо сайхан бэлэг гүшүүн отог гүшүүн ярьсан одоо содрон татсан Монгол за бүрчилсэн хөгжил гэдэгтэй бол яа санаа нь бол ер нь нийцэж байгаа. Өөрөөр хэл маш олон төрлийн бүтээгдэхүүн үйлчлэг үйлдвэрлэлийн сектороо өргөжүүлснээр бид нар жинхэнэ одоо өсөлтөх чадвартай орон болж чадна. Энэний тулд бол мэдлэгтэй боловсралтай тийм ажиллах хүчин бидэнд хэрэгтэй. Энийг бол одоогийн бидний одоо залуус бүрдүүлэх хэрэгтэй юм аа. Тэгэхээр эдийн засгийн хувьсгалд залуучууд бидний оролцоо юу байх вэ гэхээр хэмийн гол мэдлэгтэй байснаар бид нар бүтээмжийг үйлдвэрлэж чадна. За тэр бүтээмжийг бий болгож чадсанараа энэ бол бидний эдийн засгийн хувьсгалын бол үндэс нэг суурь нь болж чадах юм аа. За ингээд хэрвээ та өөрийгөө Монгол гэж боддог бол бас Монгол гэдгийг мэдэрдэг бол Төв Азийн зөвхөн талбар шихэн Монгол хэмээх үндэсний 20 дугаар зууны одоо зөвхөн тушаа болсон 20 дугаар зууны Монголд халуун байлгын нутаг хэмээх сайхан дууг зөвхөн тусаа гаран тавьж хагаад хамтдаа их шиглүүлнэ гэдэгт би итгэлтэй байна. Энэ хүү дууг дуулах хэмээх Дөрвөлж гэрлийн чуулгын босгол дуучин Монгол улсын соёлын бүрэн ажилтан Оттур таныг хүнд итгэлтэйгээр үргэлж байна. We'll be right back.